15 өдөр тогтоолыг ер нь гишүүдэд, банкны Би орны нэг гишүүдэд нэг өгч. барилгын хуулийн нэмэлт өөрчлөлт шинэчилсэн найруулгын төсөл яригдсан учраас нэг тодруулга авах гэсэн. Одоо сая ганхуй гишүүн бас яриад байна л да. Тэгээ одоо энэ гүйцэтгэгч захиалагчийн хоорондын харьцааны үл ойлголцол айгүй их байгаа байхгүй юу? Ялангуяа өнгөрсөн 12 оноос Алтайгийн засгийн газрын үед хэрэгжиж эхэлсэн сум хөгжүүлэх төсөл өнөөдөр хүртэл явж байгаа. Энэ дээр гүйцэтгэх захиалагчийн үл ойлголцол бол асар их байгаа гэдэг. Тэгсэн мөртлөө гүйцэтгэгч нь дуусаагүй ажлынхаа ажлаа дуусгаагүй мөртлөө захиалагчийн шаардлагыг хангаагүй мөртлөө санхүүжилтүүдэд бүтээн авсан байна. Тэгэхээр энэ асуудлыг ер нь барилгын юм юу гэж үзээд байгаа юм бол одоо яг энэтэй ч холбоотой асуудал гарч ирэх гээд байна шүү дээ. Эсвэл зөвсрүүлэлтийн хугацаа гэж үзээд байдаг юм уу? Юу гэж үзээд байдаг юм бэ? Нэг ийм асуулт байна. Энэ дээр нэг хариулт өгөөч. Ялангуяа тэр сум хөгжүүлэх төсөл бол одоо бол барилгын яам дээр ирсэн байгаа шүү дээ. Тэгээ барилгын яам дээр би нэг удаа асуудал тавьсан. Надад ямар ч хариулт өгөөгүй. Тэгсэн мөртлөө тэр ажиллаа муу хийж байгаа аж ахуйн нэгжүүдийн санхүүжилтийг өгсөн байна гэдэг мэдээлэл ирсэн шүү дээ. Одоо тэр ажил нь сунжирсан хэвээрээ тэр үеийл бүр одоо засгийн газрын мөрийн хөтлөрт орсон чухал ажлыг унгаах төвшөнд орж ирсэн сууж байгаа шүү дээ. Энэ дээр барилгын яам одоо яаж хариуцж ажиллах юм бэ? Яг энэ хуулийн заалтууд дээр иймэрхүү юмнууд цаашид гарвал яах юм бэ гэсэн юм заалт орсон юм болов уу гэж нэг асуух. Хоёрдугаарт нь одоо энэ барилгын технологийн хийц их өөр болсон. Хуучин бол бид нэр 64-ийн хантад хоосгон байшин бодож ирсэн бол одоо канат хийц, төмөр хийц гэж янз бүрийн хийцтэй байгаа байхгүй юу? Гэтэл бас 12 оноос хойш энэ аж ахуйн нэгжүүд барилгын үйлдвэрлүүдийг маш их хэмжээгээр оруулж ирээд Монголд үйл ажиллагаагаа явуулаад богино хугацаанд бүтээлттэй ажиллагаа хийх тийм шинэ технологиудыг нэвтрүүлсэн байхгүй юу? Гэтэл тэр технологиг нэвтрүүлсэн үйлдвэрүүдийн ажил ерөөс урагшгүй явахгүй нь гэдэг гомдол байнга орж ирээд байгаа. Ялангуяа барилгын яамтай холбоотой стандартын газартай холбоотой. Нөгөө оруулж ирсэн үйлдвэрлэлийн үйлдвэрлээд оруулж ирээд үйлдвэрлээд барих гэдэг тэр хурдан хугацаанд барьж болох технологийн шинжилтэд хийцсэн тэр үйлдвэрүүдийг орон сууц, сургууль, эмнэлэг гэдэг энэ нийт шаардлагатай яаралтай барих барилгууд дээр оруулах гэхлээр барилгын яамч тэр стандарт одоо хэмжил зүйлөө нөгөө газар нь тэр стандартын шаардлага хангахгүй гэдгээр одоо болтол тэг тавьсан асуудлууд байна шүү дээ. Тэгээ уучд уулзахлаар ямар ч асуудалгүй гэдэг яг амьдрал дээр болохлээр өчнөө шаардлага тавиад тэр аж үйлдвэрүүд нь одоо дампуурах төвшнөл рүүгээ шилжих гээд оруулж ирсний үр дүн гарахгүй болчиход байна шүү дээ. Бид нар чи нөгөө солонгоруулах зарчим байрна гээд маш олон барилгын үйлдвэрүүдийг оруулж ирсэн байхгүй юу? Тэг ийм тохиолдлууд гараад байхаа. Ялангуяа тэр төмөр хийц дээр нилээд асуудал үүсдэг юм шиг байна. Тэгээ тухайн газарт нь шалгагдсан одоо евро стандартын шаардлага хангацсан тухайн орнуудад нь одоо 2 3 4 5 давхраар барилгуудаа бариад ашиглаад эхэлсэн манайх тийм ижил нөхцөлтэй байгаа ийм газрууд дээр манайх болох төр нэг тэг тавиа суугаад идэгийг одоо яаж арилгах вэ? Энэ хуулинд одоо тэр заалтууд дээр арилгах гарц гаргалгаа гаргасан юм байна уу гэж ингэж л асуух гэсэн юм. Зүгээр магадгүй энэ одоо сандлын томьёолуудтай зөрчилдөж ийж магадгүй. Гэхдээ энэ асуудал зайлшгүй хариулт авахгүй болохгүй байгаа байхгүй юу? Төмөр хийцсэн барилгууд гол нь одоо сургууль цэцэрлэг эмнэлэгтүүд энэ бол айгүй хурдан хугацаанд баригдах боломжтой байгаа дээ шүү дээ. Тэгсэн мөртлөө хятадас чанарын шаардлага хангахгүй төмөр хийцийг оруулж ирээд бариад болоод идэг. А яг евро стандартаар нь оруулаад ирсэн газрууд болхоор маш олон шаардлага дамжих байдалтай ажил нь явж өгөө болчихсон. Ийм жишээнүүд одоо байна шүү дээ. Эн дээр нэг хариулт өгөөч. Одоо барилгын яам энэ дээр ер нь анхаарч байна уу гэдэг.